Өнөөдрийн миний уншсан ном булангийн зочноор орчуулагч Нямдорч ах маань оролцож байна. За, Нямдорч ах маань болохоор 3 ном орчуулсан байгаа. Дахлын үеийн дурлал, за, гонигт янхнуудад дурсах үе, нэг нь юу лээ? Цайлган Эрендира болон сэтгэлгүй эмээгийнхэн итгэмээргүй бөгөөд гонигтай түүх. Дээд дор нэлтээ, тийм ээ. За, ингээд бид өнөөдөр ярилцах ном бол гонигт янхнуудад дурсах үе хэмээх номын талаар ярилцахад бэлэн болоод байна. За, ингээд яагаад энэ номыг орчуулах болов, хизээ орчуулж эхлэв гэдгээс яриа. Одоо манай Кубын хилчэнд ажиллаж байсан, одоо тэтгэвтэй гарцсан л манай багш Эрдэн Чимэг. Ганц багш байна, тийм ээ. Одоо яг багшийн талаар зүгээр цогцхон дуртад одоо Цэдэн Бал дарга Фидел Кастро энэ төр орчуулга хийж авсан хүн л дээ, мундаг хүн дээ. Манай багш бол тэр номыг бас эхэлж уншсан байгаа. Тэгээд яг багшаасаа сонсцоод ийм ном байдсан байх гэд мэдчихэд тэгээд Испанд байдаг Испаний танилдаа захиад авчирч ирсэн. Тэгээд тэгээд бас орчуулга гэж удсан энэ чинь бас тэгэл дундуур нь хаяал тэгэл өөр миний өөр юм чинь тэг нөгөө нэг залхуураад явахгүй өдөрт нэг хүнд орчуулж өгч бол хурдан орчуулад дуусгаж шээ. Яг нь удаад тэг нөгөө баг 2 жил болсон баг тэр номыг авснаас хойш тийм ээ. Тэгжиж нэг орчуулсан. Тэгтээ бол тэр ер нь бас л тийм нөгөө Маркесийн өөрийнх нь одоо арга барил нөгөө хүүрнэх тийм ээ. Зүгээр амьдралыг ингээл хүүрнэ ерөөс. Өгүүлэл хүүрнэ одоо ямар ч тийм юу байдгүй шээ. Ер нь бол одоо ингээд зөвхөн тарахаар номын нэг тийм харилцан яриа ер нь баг байхгүй тийм ээ. Маркесийн номд тийм ер нь байхгүй. Тэгэл ер нь бас ингээд яг одоо шулуугаа хэлэх юм бол бас нэг тийм хүнд бол эхлээд өөдгөртэй санагдтал тийм ном. Гэтэл бол ямар ч тийм биш тийм. Ай маш гүн тийм утга агуулгатай тийм ном байгаа байхгүй юу тийм. Тэгээд яг анх тэгж сонсвол тэгэл нэг орчуулж хийсэн л да. За, зохиолчийн тухай хуйлаа бол нөгөө өмнөх дахлын үеийн дурлал дээр ярьсан учраас ингээд орхиод номын одоо нэр нь их сонирхолтой санагдаад байхгүй тийм. Гунигт янхнуудад өрсөх үхээр нэг нөхөрл байна л та тийм ээ. Тэгэд энэ номын агуулгын талаар ингээд ярил. Тийм, яг хаа агуулга тэр чинь нөгөө юу вэ? Юуны тухай ном л да. Одоо нэг 90 настай өвгөн. Одоо өвгөн залуу гэж яриа л да. Нэг залуу 90 нас хүртлэе одоо юу яасан байгаа. Ямар ч ихнэр авалгүй, ихнэр хөөхд авалгүй тийм ээ. Дандаа тийм янхан авч амьдсан хүн байхгүй юу? Залуу тийм. Тэгээ 90 насныхаа босгон дээр одоо төрсөн өдрөө тэгээд ингээд өөртөө бэлэг болгож одоо тийм монгол охинтой унтах гэж байгаа тийм ээ. Унтахаар одоо уц цогж байгаа тэгж ихэлдэг ном шүү дээ тэр чинь. Тэгээд яг хөө тэр хүн яг хөө тэгж амьдэрсэн ч яг хөө тэр хүний тэр амьдралаар бол маш олон юм гаргасан байгаа байхгүй юу Маркес. Юу гаргасан гэхээр ерөөсөө энэ нөгөө тийм тогтцсон тийм хев маяг одоо тэр амьдралыг тийм эхнэр аваад хүүхдтэй болоод ингээд явж идэг тийм. Тэр бол хамгийн зөв яг зөв зөвхөн амьдрал мөн л дээ. Тэр ихтэй нөгөө зохиолч хүн чинь тийм мондөг байгаа байхгүй зүгээр. Шууд нөгөө талаас нь ингээл ерөөсөө дандаа тэгж амьдлсан хүн. Төвний гарга тавьдсан байхгүй тэр зохиол дэр. Яг тэрийг уншсан хүмүүс ихтэй яг тэрийг ямар тэр өвгний дагаж тэгж амьдрал гэж байгаа биш шүү дээ. Зүгээр л тэрнээс хөвшмөл бос байдлаар зам. Тэрнээс зүгээр л жишээ авч тийм нөгөө нэг арай тийм одоо сэтгэлгээ өөрчлөн гэсэн үг юм бол тэрний талаар одоо би зүгээр нэг ганцхан юм хэл тэр номын талаар болоод нэг тийм бадам бадам гэдэг нэг бас хөвсгөлийн нэг охин байдаг л та нэг маш маш мундаг уншигчтэй бас яруу найрагч гэсэн тэр бол уншиж чад сэтгэлээ битсэн байгаа маш богинохон яг го зарим нөгөө фейсбુક тэр номын сонирхогч хүмүүс фейсбુક тэр номын дурлалын холбоо гэдэг тэнд байдаг хүмүүс аяг бол тэрийг харсан мэж магадгүй тий би ч шеэрлээд тавьж лээсэн л да тэр охин бол тэрийг уншчаад бол маш гоё сэтгэл битсэн байлээ. Тэр би одоо тэрийг ямар бүгдийн уншилтаа биш тийм ээ. Зүгээр одоо тийм тогтсон одоо хев маяг тийм одоо хөвшил тийм ээ. Амьдралын тогтсон хөвшил хев маяг завгарыг бол ерөөсөө тэгэл зад татаад заавал ингэж амьдрах ёстой юм уу тийм ээ. Ерөөсөө тэр талаас нь гаргаад тавьсан юм баггүй тэр чинь. Яг тийм дандаа тийм янхнуудын тухайн ном биш юм бол ямар ч тийм баг тийм янхан мохын юм баг гардггүй тийм зүгээр л их нэгнэл тийм баггүй юм бол яг гоо тийм гарна л да мэдээж тэрний талаар гэхдээ бол утга агуулгүй шаал байна тийм юм бол тийм ээ хишмэл сэтгэхүйг бол өөрчлөх тийм хүний амьдралын хишмэл сэтгэл юу өөрчлөх талаар тийм үү нөгөө гэхдээ бас юу тэрнээс гадна тийч нас нөгөө
90 нас хүрсэн хүнтэй яагаад 14 настай охинтой ингээд уулзах гэдээ явж байгаа байхгүй юу? Тэр чинь 90 нас хүрсэн хүн шүү дээ. Нөгөө чадвар нь байж идэг тий. Нөгөө биеийн тамирынд одоо ингээд алхах ашиг нь хэмээрээ явж идэг тий. Тэр талаас нь бас харуулдаг байхгүй хөвгшрэлт тий. Хөвгшрэлтийн тухайн ном тэр чинь бас. Зүгээр одоо хүмүүс чинь янз бүрээр хөвгшрэн шүү дээ. Тэгэл одоо нүдний хараа мод ч юм уу алхаж ишиж чадгаа байлбал одоо янз янзын чадвар нь муудаал юм. Гэтэл тэр бол ерөөсөө тийм биш байхгүй юу? Одоо ингээд 90 нас хүртлээр ерөөсөө тэгээд бүх чадвартайгаа байсан. Ингэж хөвгшөрж болдгийм байх хүнтэй 90 нас хүртлээр ингэж амьдрдэг юм байна. Тэр яг хоо 90 нас насны тухай гараад байгаа болохоор тэр хүн бол дахиад 100 нас гэж магадгүй шүү дээ. Тэр зохиол дээр бол яг хоо тэгээд дуусчл байгаа болохоос тэр зохиол нь тийм. Яг хоо тэгэж нөгөө хөвгшрэлт басны дахлын үйд дурлчин бас тэрний тухай шүү дээ. Энэ бас хөвгшрэлтийн тухай. Ерөөсөө хөвгшрээд одоо жишээлбэл 90 ч юм уу 100 нас хүрч байгаа хүн бол зүгээр л ялтанд л хүрч байгаа байхгүй юу? Зүгээр л тоогоор тийм 100 гэсэн тоогоор. Энд тийм тал байгаа тэр номд ч юм бас тийм. Тэгээд бас түрүүн нөгөө дөрөв асуулт санаа нийлүүлэл юм л да. Энэ номыг уншсан хүмүүс одоо ямар одоо санаа мэдрэмж төрөх вэ гэдэг. Тийм. Яг энэ номыг тэр гонгтныхнуудад дурсгыг уншсан хүн бол зүгээр яг бас янз янзаар ойлгож штэ хүмүүс чинь. Зарим нь бол тэгэл ойлгох л ахал та одоо зүгээр энэ хөвгшрэл гэдэг чинь юм байдаг юм уу? Энэ хөвгшрэл чинь юу ч биш юм байж тийм. Тэр одоо эхнэр хүүхэд одоо биш эхнэр хүүхэд гэнэ. Одоо тэр охид хүүхнүүд энэ төр тээ ийм байд юм байна аа. Юу яг нэг юм ойлгож авна л да мэдээж тэрнээс ямар нэг юм ойлгож авна тий. Тэгээ хамгийн гол нь тэр хөвгшрэлтийн талаар бас айгүй тийм юу яадаг вэхгүй тэр ном чинь. Хөвгшрэх бол муухай юм биш ээ гэж тий. Гоё юм байхгүй юу? Хөвгшрэх бол айгүй гоё, маш гоё юм. Тэгээд хөвгшрэлт бол одоо тийм гоё юм байна. Хөвгшрэх нь бол одоо 100 хөвгшрэх нь бол зүгээр муухай юм биш тий. Ялалт зүгээр ялалт байхгүй тий. За, номоос авч байгаа одоо нэг гайхамшигтай хэсэг гэж байгаа шүү дээ, тийм ээ номонд. А эсвэл нэг гайхамшигтай өгүүлбэр гэж байгаа, тийм үү? Ишлэл. Тэр нэ таны одоо тэр орчуулсан ном дээрээс яг тийм ямар тийм ишлэл гайхамшигтай хэсэг байна. Аа, байгаа байгаа. Тэр ишлэлүүд чинь харин одоо яг ингээд яг ингэж асуухаар би бас тэр яг санаж өгдөг байхгүй тэр ишлэлүүд чинь нэг. Яг зарим санаанд орж байгаа л төрөвчийн юм дээр хэлсэн тийм. Тэр яг тэр Габриэл Гарсиа Марксийн ном зохиол доторх одоо тийм одоо ишлэл гэж яриад байгаа тийм тэр одоо их сэтгэл төрүүлэхээр төрүүлэх үед тийм одоо өгүүлбэр хэллэг тийм ээ. Тэдний талаар бол бүр тусдаа тийм юм гаргацсан байдаг юм л. Одоо тайлбар. Одоо ном нь чаашаа юм зүгээр нэг тийм ингээд түүгээд авчихсан тийм ингээд бүр ингээд нөгөөх нь ингээд баг оюутны одоо сургуулийн судалгааны материалч болд юм уу нэг тийм юм байдаг юм л тийм. Ишлэлүүдийн талаар яг хөө тэгээд одоо уншч үзэж байгаа л өөртөө тэр ишлэл одоо болж байгаа уу гэж хэлдэг багт тийм ээ. Аа тэр энэ номын өрөө нөгөө Латин Америкт нээлттэй гэдэг та хэлжсэн шүү дээ. Тэр талаар нэг яриач хэр зэрэг одоо алдартай тийм бүтээл. Одоо энэ гонгтны ханаудаа дурсахгүй чинь бас одоо яг юу? Энэ Габриэл Гарсиа Марксийн хамгийн сүүлчийн ормоо. Тэр чинь одоо хэдэн онд юм бэ? Бас 85. Бас тэр хавцал байгаа тийм. Гэхдээ тэрнээс хойш тэр манай ашир армаан бичиг байхгүй хамгийн сүүлч армаан энэ гонгтныхнуудад дурсахгүй. Тэрний дараа манай ашир нөгөө өөрийнхөө намтрыг ингэж 3 бот намтар бичиж хагаад эхний намтраа бичээд тэгээ хоёр дахь намтар руугаа орж хагаад би энэ муудад ингэж зогссон байхгүй юу? Өө ахиш ном бичээгүү тийм. Хамгийн сүүл бичсэн армаан нь одоо энэ гонгтныхнуудад дурсахгүй. Тэгээд хашир болохоор нөгөө тэр армаанаа бичиж хагаад яг өөрөө тэгж ярьдаг байхгүй юу? Араа хөвөлтөд шилжүүлээгүй байсан чинь нөгөө өөрийнх нь их нь одоо нөгөө их бэлтгэмлэнтэй өөрийнх нь бичсэн нөгөө их нь хулгай даалдагтаад тэгээд хашир нөгөө зарим хэсгийн жоохон өөрчлөлөд ч үлээ тэ айгуу яар чиглүүлсэн гэж тэ хулгай даалдагдсан учраас их нь тэгээд тэр Латин Америкийн хит хитэн хооронд нөгөө нээлт зэрэг хийгээд шууд ерөөсөө тэр одоо мэдгүй тэр том цогцолч тэр олон сай хүнтэй гадарч мэдээж олон хоёр хэвлж таран штэ тий. Монгол шиг цөөхөөр хэвлэхгүй штэ. Тэгэхдээ бол тэр хэвлэгдсэн өдрөө ерөөсөө тэр дэлгүүрт тавигдсан өдөр нээлт хийсэн өдөр л тэрхэл ерөөсөө шууд дуусчихсан гэж аахгүй тэр ном. Гонь кинод дуусах ол ерсэн. Тэгэхээр Колумбийн зохиолч юм Латин Америк, Испани хилтний орнуудын
орнуудын хувьд бол энэ зохиолч бол маш алдартай тийм ээ. Маш алдартай юм шүү дээ. Бараг нөгөө номууд нь бараг нөгөө донхихатын дараа бараг хоёрт хэвлэгдсэн ч хийлүү тийм ээ. Би тэгж хонс. Тийм баха тэр угаасаа тэр одоо тэр Латин Америкч одоо нөгөө Испани колони байсан тийм ээ. Испан индианууд ирлээд одоо ер нь яг Аргентинаас босч нь бол ингээд Бразилиас босч нь бол Испани хэлээр яриад байгаа шүү дээ. Тийм тийм тийм. Яг Португалаар ярина тийм. Тэгэхдээ яг нөгөө нийтд нь твээр нь яриад байгаа байхгүй юу? Тийм одоо нөгөө Европ ингээд нутгийн явгал индианууд ингээд холилдсон тийм. Яг нэг тийм одоо шилбэл нэг гарал үүслийн хүмүүс гэх юм уу таашаа одоо ярих юм бол. Тэгээд сэтгэлгээ нь ажиллах мэдэхгүй байхгүй юу? Одоо шилбэл тэр хайр дурлал дээр ч юм уу одоо тэр уурлж цаардах тийм ээ. Нөгөө сэтгэлгээ гэж ярина шүү дээ одоо нөгөө юмыг ойлгох тийм ээ. Чадвар тийм. Бүгд адилхан тэр Латинэрхүүд Колумбч вэ, Перу, Венесуэл, Уругвай, Парагвай гэж тийм. Бразил энэ төрөй бүгд сэтгэлгээ нь адилхан байхгүй юу? Одоо шилбэл тийм хайр дурлал дээр агуу чөлөөтэй тийм ээ. Чөлөөтэй хайрлаж дурладаг. Тэгээд яг тэр нь тохирсон тэдний сэтгэлийн тохирсон л тийм цохолч авахгүй юу? Маркс ч нэг хайр дурлалын бичээл ингээл тэгээд яг нөгөө нэг тэр Карибын тэнгис Тати Америкийн одоо тэр орчин усан онгоцгойл ингээл гарахаар ч тэд нар ч мэдээж дуртай байгаа шүү дээ. Өөрсдийнх нь амьддаг орчны талаар ингээл бичсэн болохоор тэгээд тэр мундаг цохолч ч тэгэл яаж хүнийг татхав тэгээд яаж бичгүү мэдчихэж байгаа шүү. Тэгэл тэр хүний бичсэн цохол бол ерөөсөө тэгэл бүгд бестселлер болдог байхгүй тийм. Тэгээд орчуулга хийж хагаад нөгөө нэг тэр зохиолчийн маань амьдрал энэ номтойгоо зохиолчийн амьдралны ном руу орсон тийм одоо тийм юм байна. Энэ амьдрал нь зохиолтойгоо холбогдсон. Тийм гар бичгүй. Яг тийм юм байдгүй гэвэл номондоо тэр өөрийнхөө амьдралын талаар одоо дурдж мурдж одоо оруулсан юм уу гэдгийг бол мэдэхгүй шүү дээ. Хинч мэдэхгүй. Гэхдээ Маркесийн одоо амьдралтаа төстөө тийм амьдралынхаа нүүл явдалтаа төстөө тийм юмнууд бол ном дээр маш их байдаг цогцол дэрн. Одоо зарим ном дээр бол тийг өөрийнхөө юу бичсэн байдаг л да нөгөө би намааг ингэж явж явахд ингэсэн би тэрнтэй уулзаад ингэж явж явах тэр ингэсэн гэдэг зүгээр уран цогцол дэрн гарцсан байдгийг би гэж бичсэн байгаа аахгүй би ингэсэн чинь би идэглээ гэдэг. Тэгэхээр тэр бол яг өөрийнхөө амьдрал тохиолдсон одоо тэр үйл явдлаас сэтгүүлэл ингээл яг фантастал биччихдэг байхгүй тэ угаасаа цохолч нь тийм шүү дээ тий. Гэхдээ өөрийнх нь яг Латин Америк нөгөө сэтгүүлч байсан хүн чинь нөгөө Америкт ажиллаж исэн, Европт томлоор ажиллаж исэн тэр үедээ нөгөө эхнэрийн хүлээгээд ингээд хоёр тал аяга удаан амьдэрсэн тийм ээ. Тэрний тиймэрхүү юмнууд бол яг байдгийн цохолч дэр нүндээ бол яг би биний удаан хүлээдэг тий. Одоо тэр дахлын дурлал дээр чинь манай ашаар бол 53 жил хитэн царч үдэтэй хүлээж ийж одоо бүр төвччихийж тий. Занжиж 53 жил занжиж нөгөө хүн тэгээ сууж байгаа байхгүй юу? Яг тий. Яг бэ л гэж хэлж байгаа. Тэгээ нөгөө хашигч өөрөө бол яг тэр эхнэрээсээ маш хоол амьдэрж исэн олон жил амьдэрсэн хүн шүү дээ. Бас яг тэр мөрийг одоо тэрэндээ хөтлөгдөж нөгөө нэг одоо хөглөгдөн их юм ашин тий. Ном цохол дэр нь бол тэр нь бол тусна л байх юм. За ингээд хоёлаа гонигт яхнуудаа дуусгах юм их номын талаар ярилцлаа. Ингээд танд яриа өгсөн танд баярлалаа. За баярлалаа. Та бүхэн ч гэсэн баярлалаа.